Сайн байцгаана хүнд үзэгчдээ. De facto том эхэлж байна. Энэ томоор 7 хоногт болсон 3 гол үйл явдлыг сонгоод та бүхэндээ эдийн засгийн өнцгөөс энэ үйл явдал яг юу болсон, цаана юу байгаа юм. Бид бас энэ бидний амьдралыг яд нөлөөлөх, тэгээ юунд анхаарах ёстой гэдэг талаар тухайн үйл явдлуудыг ингэж тоомлж та бүхэнд тайлбарлаж хүргэж байгаа. За энэ 7 хоногийн том бол 2026 оны 7 дугаар сарын 10-наас 17-ны энэ өдрүүдийг хамарч байгаа. Наадмын 7 хоног. За бид энэ наадмаар 10 хоног амарч байгаа хамгийн урт хугацаагаар. За 3 бид сонгож авсан үндсэн сэдэв болохоор 1-р Өмнөд Солонгос Монголын алтан эрен дээд хэмжээний уулзалт боллоо. 21 санамж бичиг зурлаа. 2-дугаарт 2026 оны наадам. За энийг Хүнүүгийн 2235 жилийн Монгол одоо бусад оюунуудыг тэмдэглэсэн том наадам болсон, та бүхэн энийг сайн мэдж байгаа. За 3 дахь нь болохоор дэлхийн морины өдөр гэж одоо анх удаага Монгол зохион байгуулагдсан. За энэ 3 үйл явдлын эргэн тойронд энэ 3 үйл явдлын тухайд дэлгэрэнгүй ярина. За эхлээд Өмнөд Солонгос Монголын алтан эрен гэж ярилж байгаа. Дээд хэмжээний уулзалт боллоо. Өмнөд Солонгосын ерөнхийлөгч Ли Жэ-мён 7 сарын 9-ээс 11-нд Монголд төрийн айлчлал хийсэн. Өмнөд Солонгосын төрийн тэргүүний Монголд айлчилсан одоо 15 жилийн дараах одоо завсарлагын дараах анхны айлчлал. За хоёр орны эдийн засгийн хоёр орны хооронд тийм ээ эдийн засгийн талаар худалдаа, логистик, соёл, боловсрол, аж үйлдвэрийн бодлогын чиглэлээр 21 гэрээ санал бичиг байгуулсан. За 2030 он гэхэд хоёр талын худалдааг $1 тэрбум хүрэх тохиролцоо хийсэн. Иж бүрэн эдийн засгийн түншлэлийн гэрээ Comprehensive Economic Partnership Agreement CEPA гэдэг. За энэ бол түүний гол механизм болно гэж $1 тэрбум хүрэх. За мөн бизнесийн форум болсон LS Holdings, POSCO, SK Group, LG, CNS, GS Retail, E-Mart гэдэг Солонгосын томоохон компаниуд Монголын компаниудтай уулзсан. За ийм үйл явдлын ерөнхийлөгчийн айлчлалыг тойроод боллоо. За анхаарал татсан зарим тоо мэдээллийг хүргэе. Солонгос улстай холбоотой, Солонгос Монголтой холбоотой. Ер нь гадаадд бидний 300 гаруй монголчууд амьдарч байгаа. Та бүхэн мэдж байгаа. За энэ бол одоо 2020 оны тооллогоор Хөвсгөл 135 мянга хамгийн том аймаг, Өвөр хангай 117 мянга, Сэлэнг 110 мянган ийм хүнтэй. За баг энэ 3 Монголын хамгийн том аймагуудыг нийлүүлснээр дараа хүрэхгүй 300 мянган монголчууд гадаадд амьдарч сурч байгаа. За энэ дотроос хамгийн их нь Солонгос болчихлоо. Солонгост 60 мянган монголчууд амьдарч байгаа. За Өмнөд Солонгосын засгийн газрын мэдээгээр болохоор Монголын хотын 2 айл өрхийн нэг нь Солонгост ажиллаж байгаа гэр бүлийн гишүүнтэй гэж мэдэгдэж ирсэн юм байна. За тийм учраас энэ Монгол айл гэрийн эдийн засгт Солонгос гэдэг улс аль зэрэг гүнзгий холбоотой байгааг энэ тавгаар хэлж болно. За мөн яагаад одоо ийм олон хүн тэнд ажиллаж байна вэ гэж нэг хүнд ногдох татварын бүтээгдэхүүнээр эдийн засгийн хэмждэг улс орны байгаль баялагийг одоо өнөөдөр хэмжиж байгаа. За тэр нь болохоор 2025 онд Монгол хүнд жилд $700 мянган нэг хүнд татварын бүтээгдэхүүний хэмжээгээр ногддог бол Солонгост 36 мянга бараг 5 дахин их. Тийм учраас эдийн засгийн Солонгосын үйлдвэр, барилгын эрх, ажил эрх гэх мэтэр эдийн засгийнхаа энэ таталтаас болоод монголчууд ийш очиж ажиллах сонирхолтой байдаг. За хоёр орны худалдааны хувьд бол Монгол жилд Солонгосоос 600 энэ өнгөрсөн оны байдлаар шүү 660 сая тонн бараа импортлсон. Тэгсэн бол гэхдээ монголчууд өнгөж 33 сая тонны барааг экспортлсон. Энэ харьцаа бол бараг 21-ийн худалдааны тэнцвэргүй байдлыг бий болгож байгаа. За Монгол улс 30 сая орчим тонн газрын ховор элементийн нөөцтэй гэж тооцогддог.
Энэ бол дэлхийд хятадын дараа 2 дугаар байранд орох учиртай ийм тоо байгаа. За мөн Монгол улсад дэлхийн хамгийн том зэсийн уурхайн хас нь 2 нь байгаа. Эрдэнэтэй ба оюу толгой гээд зэсийн нөөцийг ойролцоогоор 1 тэрбум тонн гэж үзэж байгаа. Тэгээ ийм одоо тоо баримтууд байна. Тэгээд энэ Солонгосын ерөнхийлөгчийн айлчил саяын арга хэмжээний хүч юугаар ач холбогдолтой вэ гэвэл Солонгос улсын хувьд болохоор хятадын ноёрхсон энэ газрын ховор элементийн нийлүүлэлтийн сүлжээнээс хамааралтай байдлаа бууруулна, бүр зорилготойгоор санаатаагаар төрөлжүүлэх тийм бодлого хэрэгжүүлж байгаа. Зөвхөн хятад улсаас ийм газрын ховор элементийн нийлүүлэлтээс хамаарахгүй гэсэн ийм бодлого баримталж байгаа. За ер нь Монголтой шууд стратегийн эвсэл байгуулснаар сүүл нь Бээжингийн боломжит экспортын хяналтаас эдийн засгаа хамгаалах бас зорилготой. За 3 дугаард нэг сони юм нь POSCO International их том компани Чингис хаан Эрдэнэс баялагын сантай хамтран ашигт малтмлын хайгуул хийхээр тохиролцсон. За ийм том компани ашигт малтмлын хайгуул хийн гэдэг бол стратегийн чухал ач холбогдолтой урт хугацааны хөрөнгө оруулалтыг татах чухал дохио гэж үзэж байгаа. За одоо ба ирээдүйд монголчуудын амьдралд яаж нөлөөлөх вэ гэвэл хэрвээ энэ тохиролцоо хэрэгжвэл уул уурхай, геологийн судалгаа, логистик боловсруулалтын салбарт ажлын байр олноор нэмэгдэх боломжтой. За 21-ийн тэр санамж бичгийн дотор жишээлбэл Монголын үндэсний хорт хавдрын 2 дахь том төвийг байгуулна гэж байгаа. Ногоон эрчим хүч, ойжуулалт, цахим банкны инновац, шууд нийгмийн ийм үйлчлэгээний ач холбогдолтой ийм санамж бичгүүд бас байгаа. За өөр нэг тохиролцсон юм нь болохоор жолооны үнэмлэхийг харилцан хүлээн зөвшөөрнө. Тэг манай жолооны үнэмлэхийг тэнд машин барьж болно, тэднийхээс энд барьж болно гэж. Дараа нь OTT платформ гэдэг юм. Over the top platform гэдэг. Энэ нөгөө гар утсаараа шууд хэрэглэгчд очдог контентууд Netflix энэ төр шиг заавал телевиз гэхгүйгээр ийм энийг хөгжүүлнэ. Тоглоом, webtoon гэж ярьдаг. Буюу ийм босоогоороо кино үзэж болдог ийм тийм ялангуяа тийм AI шиглаад ийм кино хийсэн байдаг. Чингис хаан энэ кино байдаг. Тэгээ соёлын хамтын ажиллагаа энийг хөгжүүлсэн арга хэмжээнд болох юм байна. Монгол иргэдийн хөдөлгөөнийг mobility буюу энийг арай чөлөөтэй болгох. Гэхдээ энэ бол визний асуудал биш байх. За тэгээд зөөлөн эдийн засгийн бус бодлогыг хөгжүүлэх ийм бидний амьдралд нөлөөлөх зүйл ажиллагаа болох гэж байгаа юм байна. За бид юунд илүү анхаарах хэрэгтэй байна вэ гэж. За нэгдүгээр санамж бичиг гэдэг бол гэрээ биш. Монгол улс одоо 30 жилийн туршид байгалийн нөөцийн ашиглалтаараа олон 10 санамж бичиг, олон 100 санамж бичиг байгуулсан. Тэгээд гэхдээ иргэдэд бууж байгаа нь хязгаартай байдгийг бас тэмдэглэх хэрэгтэй. За хоёрдугаард Монгол улс зөвхөн түүхий хөдөр экспортохоос хадгалзах тийм бодлогыг одоо барих ерөн шаардлагатай байгаа. Тэгээд жишээлбэл Монголын нутаг дэвсгэр хайлуулж, боловсруулах үйл ажиллагаа явуулах юм бол илүү ашигтай байдаг ч юм уу, эсвэл тэгэхээр сонголт жишээлбэл Индонез нийтлэг 2020 онд боксит буюу хөнгөн цагааны хөдрийг 2023 онд за зэсийг бас саяхнаас ийм түүхийгээр нь гарахыг хориглосон хуультай болцсон. Тийм учраас үр дүнд нь ажлын байр бий болоо дахин бүр эцсийн бүтээгдэхүүн рүү боловсруулах. За дараа нь гэгмитэр ийм арга хэмжээ авснаас дараа нь экспортын орлого Индонез жишээл эрс нэмэгдсэн байх жишээ. Энийг бид алстаа бас бодох ёстой гэж бодож байна. За нэг 3 дахь анхаарах зүйл бол ер нь Солонгос байгаа төрөүний 60 мянга гэж ярьсан иргэдийн 40 орчим хувь нь хууль бусаар оршин суулгаа гэж өмнөд Солонгосын засгийн газрын тоо харуулж байна лээ. Бүр зарим тооцоон дээр бүр 70% гэсэн явж исэн. За энэ болохоор зөв Монгол одоо хэлэлцээрийн байр суурийг сулргуулдаг, шин түншлэл нь хуулийн цагаачлалын замыг өргөх хэрэгтэй ч юм уу. Ер нь бол одоо энэ дээр бас анхаарал ажиллах хэрэгтэй. Эсвэл илүү хууль ёсны байлгах хэрэгтэй байх. Хууль бус одоо аливаа нэгэн үйл явдлыг бол аль аль талд дэмжихгүй байхад тийм бодлого баримтлах хэрэгтэй. За дараа нь тэр СЕПА буюу тэр ер нь бол энэ чөлөөл худалдааны гэрэгийг улс орон болгон янз бүрээр нэрлээд байгаа. Бид нар Японтой нэг нэртэй байна. Одоо Солонгостой байгуулсан СЕПА нь болохоор Монголын жижиг дунд бизнесийг Солонгосын жижиглэн худалдааллын
давмгайлаас бас хамгаалахгүй болбол нөгөө том орны том эдийн засгийн нэгж бүтээгдэхүүний өөрийн өртгийн хямд байдаг учраас жишээл одоо бас яг тэр төсөөтэй жижиг үйлдвэр нь тухайн хоорондоо дампуурчдаг юм том түнштэй том жижиг хоёр амьд найсах гэдэг шүү дээ. Тийм учраас энийг бас тооцохгүй болбол жижиг доторх жижиг хөлд нь үргэлждэг юм тал бий. За тэр Эрдэс баялаг Монголын тэр Чингис хаан энэ оролцож байгаа энэ бүхэн чинь болохоор ер нь бол бид цааш дахиад л энэ Эрдэс баялагын сангийн оролцоог ил тод засаглалыг шаардах хэрэгтэйг л харуулж байгаа. За ингээд Солонгосын ерөнхийлөгч энэ айлчлалтай холбоотой ийм санал бодол байна. За өнөөдрийн хөндөх гэж байгаа хоёр дахь сэдв бол энэ наадам. За хүннүүгийн 2235 жилийн ой гэх мэтэр за Монголын ардын хувьсгалын 105 жилийн ой, Монголын эзэнт хүрнээ 820 жилийн ой энэ төр гээд. За тэгээд энэ түүхэн ач холбогдолтой наадам болсон. За саяын тэр он цагуудыг он дараалаар нь өөрөөр ярьж исэн ач холбогдлоор нь юм уу. За ямар ч гэсэн наадам одоо ээлж одоо монголчуудын хүсэн хүлээж идэг дуртай наадам энэ жил харин 10 хоног амарсан уртаа амарсан юм наадам боллоо. За энэ 5 өдрийн үндэснийх наадмын үйл ажиллагаанууд болсон. За 5 өдрийн ягаад гэвэл нөгөө 1024 бүх харилцаа учраас үндсэндээ 7 сарын 10-нд эхэлсэн. Тэгээд 10-аас 15 хүртэл явсан Монгол бүх уяаж сурчдын одоо ингэ 393 наадам гэдэг агуулгаараа бүгдээрээ явсан да. За тэр өмнөд Солонгосын ерөнхийлөгч бол 11-нд буцсан гэхдээ өвдөөс өмнө наадмын нээлтийн ёслолд хүнд цочноор оролцсон. За олон улсын аяндыг юм хэлэхэд ийм том орны ерөнхийлөгч ингээд ирэхээр дэлхийд даяар ингээд Монгол олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгсээр Монголын тухайг харуулцдаг. Маш хүчтэй сурталчилгаа болдог. Бидний хувьд үнэгүй. Тийм учраас наадмын үеэр том зочин ирнэ гэдгийн цаана Монголын тухай асар том сурталчилгаа ялангуяа тухайн орных нь иргэдэд болон тэр оронтой нэг эдийн засгийн улс төрийн ойрын харилцаатай орнуудын хувьд бол томоохон сурталчилгаа болдог гэдгийг бид хэлэх хэрэгтэй. Одоо жишээлбэл онцлж хэлэх юм бол Ноднин Японы эзэн хаан ирсэн. За энийг тойроод бол Японы бүх хүмүүс одоо энэ тэр зочлолыг аяллыг бүгдийг ингэ харж ийсэн. Одоо манай хатан хаан инглээ гэд. Энэ бол үнгүүгээр энэ олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгсэл төр маш хүчтэй сурталчилгаа болдог гэдгийг бүгдээрээ мэдэх хэрэгтэй. Тийм учраас бид энэ наадмын үеийн төрийн дээд зочныг одоо бид ийм чухал ач холбогдолтой гэдгийг олон чухал ач холбогдлоос бас би нэгийг онцолж хэлж байгаамаа. За өөр нэг сони мэдээ болохоор Монголын одоо энэ наадамтай холбоотой өөр сони мэдээ болохоор Монголын аялал жуулчлалын орлого 2026 онд 1 тэрбумын түүхэн дээд амжилтанд хүрсэн гэсэн мэдээлэл энэ Азийн хэвлэл мэдээллийн аялал жуулчлалтай холбоотой мэдээллийн сайтуудаар гарсан байлээ. 2025 оны мэдээгээр 2026 оноос тэрнээс илүү болох магадлалтай Монголд ирж байгаа нэг жуулчин дунджаар $2,000 зарцуулж байна гэж. Тэгэхээр 3.5 сая хүнтэй улс орон аялал жуулчлалаараа $1 тэрбум хийж гин гэдэг бол энэ аялал жуулчлал бол үнэхээр эдийн засгийн томоохон хэсэг болж энэ хүчтэй салбар болж ийн гэсэн үг шүү. За та бүхэнд анхаарах хэдэн тоо баримтыг энэтэй холбогдуулж хэлье. Яг энэ наадмын өдрүүдэд зочд буудлуудын үн болохоор 2 дахин нэмэгддэг. За юу ч гэсэн энэ Азийн ямар ч наадмаас давсан юм богино хугацааны хүчрхэг эдийн засгийн ийм арга хэмжээ гэдгийг бас тэмдэглэх хэрэгтэй. За 2010 онд ЮНЕСКОгийн Бит бус соёлын өвийн жагсаалтанд Монгол улсын наадам гэдэг энэ соёл амьд соёлын уламжлалуудын нэг нь орсон. Монголын хүн амын өрдөө 3.6 сая байгаа ч гэсэн тийм их орлого хийж байгаа нь болохоор аялал жуулчлалаараа хүн амаараа харьцуулахад аюул олон Европын орнуудаас тутахгүй зарим тохиолдолд илүү энэ өгөөжтэй байна гэж үзэж байгаа. За Солонгосын хувьд болохоор сонь Монголоос 15 дахин шахуу их хүнтэй. За тэгээд Монголын хүн ам өсөж яхад Солонгосын хүн ам
2020 онд оргилдөө хүрээд одоо ингээ бууж байгаа. 2100 он гэхэд бараг 22 сая хүнтэй болно гэж хүртэл таамаглал байгаа. Тэгэхээр сая одоо нэг ерөнхийлөгч нь ирж байна. Хүн амын өсөлт бууралт нь юм байна. Тэгээд алсын хараан дээр бол энэ одоо бас анхаарах асуудалтай нэг юм байна. За энэ наадам яагаад чухал вэ гэхдээ зэрэг би тэрнээ соёл урлаг тэр талаас ердөөсө давхан зөндөө сонссон, нийлж дагсан, баярлсан. Тэр тухай би зүгээр эдийн засгийн талаас ярихаар биш. Нэгдүгээр энэ 1 тэрбумын аялал жуулчлал бол Монгол улсын хувьд уул уурхайгаас орлогоос гадна анхны томоохон шин орлогын их үүсвэр гэсэн үг. За энэ бол нөгөө Монгол улс эдийн засгаа төрөлжүүлнэ гэж яриад байгаагийн том 30 жил ярьлаа шүү дээ. Энэ нэг тодорхой жишээ болчихж байгаа юм. За өөр нэг онцлог юм нь болохоор наадам бол энэ орлогыг малчны гэр бүлд за гэр зочд буудалд жолоож, уран дархан, зоогийн газруудын орлогыг нэмэгдүүлдэг. Уул уурхайгаас ялгаатай энэ хөрөнгийн задлж хуваарлдаг. Уул уурхай бол тэрийн болгоно жигдэрч хуваарлагддаг мэдж байгаа. Энэ бол ингэж задлж хуваарлагддаг нийгмийн одоо энэ яг энэ хэсэг хүмүүс бол тодорхой орлого болдгоо гэдгийг хэлэх хэрэгтэй гэж байна. За одоо ба ирээдүйд монголчуудын амьдралд энэ яад нөлөөлөх вэ гэж. За бид ингээд аялал жуулчлал нэмэгдээд наадам баяр иймэрхүү арга хэмжээ болоод дэлхийд даяар хүлээн зөвшөөрөгдсөн болоод эхлэхээр засгийн газар чинь зам, нис хонгоцны буудал, зочд буудал энэ байгууламжуудыг одоо сэргийг шинээр барих юм ажил одоо ингээ гарч байгаа. Тэр нь болохоо зөвхөн жуулчдыг татдаг зуны голдуу үйлрэлдэ биш. Ер нь жилийн туршид юм ашигтай эд бүтцүүд бий болох суурь болж байгаа. За хоёрдугаарт болохоор энэ аялал жуулчлал болохоор зэрэг Монголын урсгал тооцоон дээр урсгал тооцооны тэнцэл дээр зөв нөлөө үзүүлж байгаа. Буюу зис нүүрсний үний бол үнэ хэлбэлцдэг тийм ээ. Энэ аялал жуулчлал яг ийм хэмжээний дэлхий чинь том шүү дээ. Зөвхөн өвөр Монгол гэтэл 25 сая хүн ирж байгаа гэж байна шүү. Тэгэхээр Монголын соёл түүхийг үзүүлэх ярих юм чинь их юм байна, их боломж байна гэдгийг харуулж байгаамаа гэж. За тэгээ бид монголчууд юунд анхаарах хэрэгтэй вэ гэж. За нэгдүгээр тэр 1 тэрбумын тоо гэдгийг наривчлан үзэх хэрэгтэй юм байна. Хэдий хэмжээнд хаана орж байгаа зочд буудал, агаарын тээвэр, аялын компаниуд руу орж ийн, гадаадын аялал жуулчлалын компаниуд руу орж байгаа мó, Монголын руу орж байгаа мó. За дараа нь хоёр дахь нь энэ бүх орлогын чинь гол эрс төвлөрөл нь зөвхөн наадам юм уу? Хэрвээ тэх юм бол бид одоо юу энэ аялал жуулчлал бүтээгдэхүүний энэ төвлөрлийн эрсдэл гэж байдаг. Бүх мөнгө чинь хэд өдрөөс ордог юм уу? Энийг бас яг хизээ яаж орж байгаа гэдгийг сайн үзэх хэрэгтэй гэж бодож байгаа. За тэгээ яг хэдэн өдөрт ямар орлого тэрний менежментийг зөв хийх хэрэгтэй, эрсдлийн тооцох хэрэгтэй гэж. За 3 дугаарт хүүхэд уяачдын аюулгүй байдлын асуудал шийдэгдээгүй хэвээрээ байгаа, бүрэн шийдэгдээгүй. За энэ тухай олон улсын хэвлэл мэдээлэл ингээд тэр хяналт аялал жуулчлалын брендэд тийм ороод аялал жуулчлалын брендэд хохирол учруулах магадaltaй. Энийг бас дандаа санаа бодох хэрэгтэй. Бид аль болохоор ийм аюулгүй байдлыг нь бүрэн хангасан. Энэ наадам дээр жишээл хүүхдүүд бас ганцовч юу тохойвч тэр хүмүүссэн харагдажсэн чийж дээрээ юм хамгаалттай. Гэх мэт тэр юм гарлаа гэхэд одоо хүүхд бага эрсдэхээр энэ талаар жижиг алхам хийж байгаа ч гэсэн ер нь бол энэ дээр давхар анхаарах хэрэгтэй. Мэдээж том хүн унуулаад уралдуулах боломжгүй. За дараагийн эрсдэл болохоор энэ уур амьсгалын эрсдэл байгаамаа. Цууд гангачиг энэ төргээд чи улам эрчимжээд байгаа. Тэгээ энэ аялал жуулчлалын манай гол бүтээгдэхүүн болсон мал аж ахуй хэр талын орчинд одоо ямар нэг аюул учруулах тийм боломжтой үргэлж тооцох хэрэгтэй гэж байна. За ийм хоёр дахь наадмын тухай хоёр дахь тайм маань. За манай гурав дахь онцолж байгаа тайм бол одоо нүүбийн хүлээн зөвшөөрсөн дэлхийн морины өдөр. За энэ яг юу болсон бэ гэж. 7 сарын 15-нд тэмдэглэсэн дэлхийн морины өдөр. За энэ чинь 25 оны 6 дугаар сард нүүбийн ерөнхий ассамблеийн тогтоолоор Монгол улсын санаачлагаар, ерөнхийлөгчийн санаачлагаар баталсан юм байна. Тэгээд энэ нүүбийн олон улсын өдрийг одоо тэмдэглэдэг тэр календарт орцсон байгаа. За энийхэн дагуу сая Хүй 7 хотогт
болсон энэ дэлхийн морины өдөрт болсон арга хэмжээнд Монгол болон гадаадаас энэ ойр орчноос ирсэн юм шиг байгаа. Тэгээд яг мартайгаа ирсэн юм би тэр тухай мэдээлэл гараагүй. Гэхдээ Монгол болон гадаадаас 12,000 морьтон хүн ирж оролцлоо гэж хэлсэн байгаа. Тэгээд жагсаад явж байхын дөрөөнөө та бүхэн харсан байх. За энэ дотор 50 орны төлөөлөгч зочид оролцсон, морин спорт, соёлын өв, бизнес, аялал жуулчлалыг нэгдсэн олон улсын тийм давцсан болох тийм эхлэл байсан гэж. За мэдээж энийг анхаарал татсан асуудлууд байгаа. Хамгийн сайн зохион байгуулагдсан болсон гэж оролцсон хүмүүс хэлэхгүй байсан. Яг нь зохион байгуулагдсан муугүй. Тэгээд ер нь бол наадмын талбайгаас босч ирэхдээ 6 цаг машиндаа явсан гэж ярьж ирсэн. За наадмын талбай дээр яг энэ морины энэ юуны морины баярыг тэмдэглэж яхад бас зөндөө олон зохион байгуулалтын асуудал гарч ирсэн. Тэгээ энэ бүхнийгээ бид одоо хойтинг гэхэд араа сайжруулад явах ёстой. Санийн тоо баримт мэдээллийг хэлье та бүхэнд. Монгол улс дэлхийн тэр Нүүбийн ФАО гэж хөдөө аж ахуйн байгууллага байдаг. 2023 оны тэдний тооцоогоор дэлхий дээр 60 сая морд байдгаас Монголд 5 сая нь байна гэж байгаа юм. За ер нь бол бараг 10% шахуу гэж ярьж ирсэн. Тэгээ 3.6 сая хүнтэй Монголд ийм олон морь байна гэж. Нэг хүн ногдох морьороо Монголд тэргүүлдэг юм байна. За юу нэг хүнд 1.4 буюу за 3 морь 2 хүнд ногддог гэсэн. 2 хүнд 3 морь ногддог гэсэн. За өөр ямар ч улс орны энд ойртохгүй. Дэлхий дээр хамгийн их морь болохоор 9.2 сая адуу Америкт байдаг. Хамгийн их адуутай орн юм байна л да. 335 сая хүнтэй. За 36 хүнд нэг морь ногдож байгаа юм. За энэ бол одоо ингээд адуутай холбоотой бүр өөр соёл иргэншил байгаа юм л да. Тэгээд жишээлбэл Монголд одоо 25 оны эцсээр 58 сая мал байна гэвэл нэг хүнд ногдох нь хүн амаас 16 дахин илүү байх жишээтэй. За адуу болохоор Монголын нийт малын 8.8% эзэлдэг. Монгол улс адуу үржүүлэлтэндээ дэлхийн эхний байранд жагсдаг. Тэгэхдээ энэ адуу гэдэг иш ойлголтын цаана асар том спорт, тээвэр, хөдөө аж ахуй, аялал жуулчлалын том салбарууд бас байдаг энэтэй холбоотой. Тэгээ энэ салбаруудаа яагаад чухал вэ гэвэл энэ манай зөөлөн хүчний бодлого буюу Монголын брэнд өмчлөлийг хэрэгжүүлж байгаа асуудал одоо энэ Монгол морь адуу гэл ингээд. За энэ аялал жуулчлал, үржлийн мал спорт, аялал жуулчлалын за үржлийн мал экспорт, соёлын дипломат ажиллагааны хувьд Монгол улс дээр ийм тэнхлэг болсон ийм банк Монгол улсад дээр одоо төвлөрсөн дэлхий дээр жил болгон болдог ийм шин давцсан бий болж байна гэсэн үг арга хэмжээний. Ер нь энийг одоо жишээлбэл World Horse Day Expo гэдэг ийм нэрээр дэлхийн морины өдрийн экспо гэж энэ гадаадын үзэсгэлэнгийн компаниуд, морины үржлийн аж ахуй эрхлэгчид, аялал жуулчлалын компаниуд болон соёлын байгууллагууд ийм оролцсон ийм ажлын эхлэл юм шүү гэдгийг хэлмээр байгаа. Энийг зөв ухаалаг зохион байгуулах юм бол яг нэг аялал жуулчлал шиг асар том бизнесийн бүтээгдэхүүн болж явах юм аа гэж байгаа. Энэ дэлхийн морины адууны өдөр гэдэг чинь. Морины адууны олон морь болохоор адуу тий. За энэ дээр нэг сони юм байна. Энэ олон улсын морьтой адуутай холбоотой эдийн засгийн хамгийн гол өмчлөгч нар нь болохоор малчин өрхүүд. 5 сая гаруй малын чинь адууны чинь цаана зөндөө олон малчин өрх байгаа. Буюу бусад баялгаас ялгаатай нь чинь доороосоо дээшээ чиглэсэн баялагын боломж байхгүй юу? Бусад нь дээрээс нь өдөрдөж явдаг бол энэ доороосоо хөгжүүлээд явах тийм дэлхийн дэлхийн морины экспо өдргээ зөв зохион байгуулах. Улс орнууд яг ийм юм хийж асар их дэлхийн хүмүүсийг татдаг тийм дэлхийн брэнд болох арга хэмжээ гэсэн үг шүү. За мөн энэ морины үйлдвэрийн экспорт, малын эмнэлгийн үйлчилгээ, морин аялал жуулчлал, морин тэмцээний дэд бүтц
бүтээж чадвал бид нар хөдөөгийн хувьд бол тогтвортой, орлоготой болгох ажлыг хийж байна гэсэн. Энэ нүүбийн хөлийн зөвшөөрсөн энэ арга хэмжээ болохоор шүү дээ. Ялангуяа өвөр Монголын байдалтай ингээд харьцуулаад үзэхээр бид нарт бол илүү энэ адууныхаа соёлыг хамгаалаад аваад явах суурь тавигдаж байгаа юм шүү гэж байгаа. За мэдээж өвөр монголч гэсэн ойрд анхаарч байгаа юм байл. Гэхдээ бид нар одоо дэлхийн энэ өдрийг Монголд ингээд зохион байгуулдаг санаачлал эхлүүлсний хувьд бол энэ дээр илүү юм хийх боломжтой гэж бодож байгаа. Гэхдээ анхаарах зүйл байна. За нүүб хөлийн зөвшөөрсөн энэ гэдэг нь бол нэлээд бэлэгдлийн шинжтэй. Үүнийг энэ Монгол дэлхийн адууны өдрийг үнцэн болгохын тулд бид нэгдүгээр оюуны өмчийн стратеги нь тодорхой байх ёстой. Үйлдвэрийн адууны үйлдвэрийн гэрчлэгээний системийг бий болгох хэрэгтэй. Олон улсын маркетингийн хөрөнгө оруулалтыг оруулах хэрэгтэй. Энэ бүхнийг хийж бид энэ бүхэн ч бүгдээрээ одоо байхгүй байх. Энэ бүхнийг хийх хэрэгтэй байна. За дараа нь адууны одоо тоонд 100 уур амьсгалын эрсдэл бодит нөлөө үзүүлж байгаа тооцох хэрэгтэй. Өөр нэг чухал юм нь Монгол улс энэ адууны генетикийн бүртгэл гэж байгаа. Genetic registry гэдэг. Генетикийн бүртгэл, үйлдвэрийн хамгаалалтын хууль гэж байх ёстой. Ямар үйлдвэрийг яад нэрлэх юм, тэр нь яг ямар генетикийн, яг ген ямар байх юм гэдэг. Тэгээ олон улсын арилжааны эрх ашиг Монголын морины геномыг эхлээд өөрсдийнхөө эрхэнд манай эрх гэдгийг төрүүлж одоо яг энэ дэлхийн тунхагласнаас дараа энэ том болгоё ийм юм хийх хэрэгтэй гэж харж байгаа. За мөн адууны соёлыг арилжаа болгохоос өмнө энийг ийм малчин төвтэй, малчдын энэ хүрээлэл төвтэй бизнес болгохгүй болбол энэ том өөр бизнес болгоо явцдаг. Эсвэл зөвхөн энэ мөнгөтэй хүмүүс зөвхөн хийдэг энгийн нөгөө адуутаач гэсэн хүмүүс хийж чадахгүй байх. Тийм байдалд орчихгүй бас тооцох хэрэгтэй. Тэр энэ нүүб хүлээн зөвшөөрч гэдэг бол ийм зөв бэлэг тэмдгийн шин чанартай гэдэг түрүү ярьсан. Одоо энийг болохоор үнэхээр ийм эдийн засгийн үнцэн бий болгох. Тэр IP стратеги гаргах. Гэх мэт тэр сертификат өгөх гэдэг. Энэ бүх юмнуудыг бид анхаарах хэрэгтэй байгаамаа. Зөв хийж чадах юм бол яг энэ баярыг тойроод Монгол улс эдийн засгийн ялангуяа экспортын томоохон орлоготой болох дэлхийн адуу гэдэг ойлголтууд энд манай энд ингээд ярилцагддаг, хилэлцдэг юм адууны том 8-аач явагддаг ч юм уу. Дэлхийн хамгийн том бридүүд одоо үйлдвэрүүд нь тим экспо хийдэг болох хэрэгтэй гэж. За ийм юм хэлэх гэсэн юм аа. Өнөөдөр ингээд та бүхэндээ би энэ 7 хоногийн таймер 1-р Солонгос улсын ерөнхийлөгчийн айлчлал түүний ач холбогдыг ярьлаа. Хоёрт наадам. Наадам дуусаагүй ч гэсэн ерөнхийдөө наадам юу болов гэдгийг базаад хэллээ. Энэ бүхний цаана асар том боломж байгаа гэдгийг бас хэллээ зөвхөн. За гуравт нь болохоор дэлхийн адууны өдөр. За энэ бол онцгой том бизнесийн боломж шүү гэдгийг л хэлээд байгаа юм. За тэгээ яаж энийг яаж ашиглахаас, яаж хамтарч ашиглахаас бүх юм хамаарна гэж. За ийм гурван үйл ажиллагаагаар та бүхэндээ энэ 7 хоногийн таймыг хүргэлээ. Баярлалаа. Сонсонд баяртай. Hello, here is a de facto review for this week. I'm covering this week from July 10th to 17th. We usually select 3 important events of last week. And for this week, it was the following 3 events. First, it was the President of South Korea visit to Mongolia. It is the state visit is after 15 years from the previous visit, and the importance and opportunities beyond this visit. Secondly, we have highlighted Naadam, the Mongolian national festival, horse racing, wrestling, archery, and this year was unusually wide celebration. People had 10 days vacations, and half of Ulaanbaatar have gone to countryside. Mongolia, as you know, 3.5 million people, 17th largest territory country in the world. There are a lot to ride, a lot to drive by car and by horse as well.
And I have here mentioned about also the tourism importance in the economy of Mongolia, because first time Mongolia reached $1 billion revenue threshold. And it's huge for a country with 3.5 million people compared with large countries and their tourism income. The statistics say that per tourism they spend $2,000 per tourists, which is a big statistics. So what is behind this statistics? That's what I explained in this review. The third topic of my review was about the World Horse Day, which is celebrated by the initiative of Mongolia all around the world, and the UN General Assembly had a particular resolution for that World Horse Day from last year in 2025. So Mongolia has celebrated first time just after Naadam on July 15th. We had 12,000 horse riders, having a huge army of horse riders were riding on the Naadam camp. Big celebration, but it could be organized better. But overall, it is introducing the opportunity for Mongolians, because out of 60 million horses in the world, 5.5 million horses are in Mongolia, and Mongolia is in the first place by the amount of horses per capita. So 3 horses for 2 person in Mongolia. And this World Horse Day Expo could represent a lot of opportunities for Mongolia, in particular Mongolian herders, because these are the people who are behind these 5 million horses. So these are 3 topics I have highlighted today in Mongolian. So you can visit in details to our website, jargaldefacto.com. Thank you.